За баярлалаа. За 21 оны төсвийн гүйцэтгэл дээр аудитын хийсэн дүгнэлт, эрүүл мэндийн сайдын энэ эрхлэх асуудлын хүрээнд хийсэн дүгнэлт нэлээ одоо сэтгэл зовоосон ийм тоо харагдаад байна. За эрүүл мэндийн сайдын санхүүгийн нэгдсэн тайлангаар нийтдээ 561.2 тэрбум төгрөгийн 635 алдаа илэрч нийт зөрчил нь өмнөх оны мөн үеийнхээс 192.2 тэрбум төгрөгөөр өссөн. За эрүүл мэндийн даатгалын санд 315 тэрбум төгрөгийн алдаа илэрч өмнөх оны мөн үеэс 56.3 тэрбум төгрөгөөр өссөн. Нийгмийн даатгалын санд 133.1 тэрбум төгрөгийн алдаа илэрч нийт зөрчил нь өмнөх оны мөн үеэс 97.6 тэрбум төгрөгөөр тус тус өссөн гэсэн энэ тоо мэдээ гарсан. Тэгэд энэ эрүүл мэндийн салбарт улсын төсвийг зориултынхаа дагуу хуулийн дагуу зарцуулж чадчих байгаа юм болов уу гэсэн ийм одоо асуулт үүнээс үүдэн үүсэж байна. А жил дараалан энэ аудитын хязгаарлалттай дүгнэлт аваад байгаа энэ албан тушаалтан байгууллагад хин ямар хариуцлага хүлээлгэх юм бэ? Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Дөнгөж саяхан одоо улсын хурал төсвийн хэмнэлтийн хуулиа батлаад нэг 300 хэдэн тэрбум төгрөг хэмнэж цэцэрлэгийн үр дэмжийг сайжруулна гэд төсвөө бид нар хэмнэлсэн штэ. Гэтэл энэ өмнөх оныхоос энэ эрүүл мэндийн салбарын хэтэрсэн өр нь 346.1 тэрбум төгрөг болцсон байна. Тэгээ энэ аудитор илэрсэн санхүүгийн зөрчил нь өмнөх оныхоос ингэж нэмэгдээд байгаа нь эрүүл мэндийн салбарын төсвийн шинжилэл үр дүнгүй байгааг харуулж байна гэж харж байна. Үр дүнд суурилсан захим төсвийн шинжилгийг энэ салбарт хэрэгжүүлж байгаа үсттэй тий. А тэгтэл зөрчил нь өмнөх оныхоос хэдэн 100 тэрбумаар илүү их гарч байгаа нь цахим шилжилт хангалтгүй, ил тод байдал хангалтгүй, төсвийн зарцуулалтын хяналт сул. За үүгээрээ одоо иргэдэд үзүүлж байгаа эрүүл мэндийн үйлчлэгээ ямар байгаа мбэ гэдэг энэ асуултанд хариулт өгөөч. За хоёрдугаар Батөмөр гишүүнээр ахлуулсан COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэгт нийгэмд эдийн засагт одоо сөрөг нөлөө үзүүлэх нөлөөллийг бууруулах гэд төр хороо байгуулагдсан штэ. Тэгээд энэ улсын хурлын байнгын хороодоор энэ төр хороогоор энэ ковидын үед зарцуулсан зарцуулалтын тайлан хилцэх ёстой байсан. За миний хар бол одоо хит хитүү удаа энэ хурл хойшлоод исэн. Тэгээд энэ 21 оны энэ зарцуулсан төсвийн гүйцэтгэлд хяналт тавьж чадчих байгаамуу гэдэг энэ асуултанд тодорхой хариулт авъя. Маш тодорхой хариулт авъя. Аудитын дараа Зандан Батаач. Зандан Батаагийн дууд. Наран чимэг дараа байна уу? За, Цэвэг Сүрэнгийн наран чимэг үндэсний аудитын 2 дугаар газрын захирал 83. За, үндэсний аудитын газар наран чимэг Баярсаган гишүүний асуултанд хариулъя. За, эрүүл мэндийн сайдын эрхлэх асуудлын хүрээний байгууллагуудад 120 санхүүгийн тайлан нэгтгэж байгаа. За эрүүл мэндийн сайдын санхүүгийн нэгтгсэн тайлангаар бол хязгаарлалтаас салд дүгнэлт өгсөн. За нийт нэгтгсэн 120 санхүүгийн тайлангаас 16 байгууллагад хязгаарлалтаа 6 байгууллагад сөрөг дүгнэлтийг өгсөн. За эрүүл мэндийн салбарын байгууллагад байгаа зөрчлүүдийн тоог бол сая байнгын хороо болон бусад хороон дээр тайлан дээр байгаа учраас Баярсайхан гишүүн тоог бол яг нэг бүрчилэн танилцууллаа гэж ингэж ойлгож байна. За төрийн аудитын тухай хууль 2020 оны 6 дугаар сард өөрчлөгдөн шинжилгэн батлагдаж бид шинэ хуулийг мөрдөөд одоо 1 жил болох гэж байна. За манай шинэ хуулиар бол хязгаарлалтаа санал дүгнэлт авсан тохиолдолд олон улсын одоо жишгтээ бид нийцүүлээд хариуцлага тооцдог энэ асуудлыг бол шинэ хуулиар болсон. За сөрөг дүгнэлт авсан байгууллагад хариуцлага тооцох саналыг томилдог эрх хүүхэн албан тушаалтанд нь хүргүүлдэг байгаа. За аудит хийхээс татгалцсан дүгнэлт авал ажлаас халах ийм одоо албан шаардлагыг хүргүүлдэг байгаа. За энэ жилийн 21 оны санхүүгийн тайлангийн аудитаар нийтдээ 202 байгууллагад хариуцлага тооцох саналыг Монгол Улсын ерөнхий аудитор хүргүүлсэн. За 9-р сарын 30-ны дотор төрийн аудитын байгууллагад өгсөн зөвлөмж албан шаардлагын хэрэгжилтийг эрэлүүлэх ёстой байгаа. За өнөөдрийн байдлаар бол хоёр албан тушаалтныг ажлаасаа чөлөөлсөн байна.
56 албан тушаалтанд одоо хуулийн дагуу арга хэмжээ авсан гэсэн ийм одоо биелтийг бол манай байгууллагат ирүүлээд байна. За нэгдүгээрт эрүүл мэндийн салбарын одоо энэ зөрчил нэмэгдсэн нь нэг худалдаа авчийн тогтолцоон шилжиж гүйцэтгэлээр санхүүжилтэд болсонтой холбогдуулаад эрүүл мэндийн байгууллагын одоо санхүүжилт бол 2.1 дахин өссөн байгаа. За хоёрдугаарт энэ ковид цар тахлын үед бас яралтай арга хэмжээнүүдээр төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг одоо мөрдөхгүйгээр худалдаа авт зохион байгуулсан энэ асуудлаар бол одоо бас алдаа зөрчил илэрсэн. За дараагийн нэг асуудал нь бас энэ санхүү бүртгэлийн ажилтнуудын тогтвор сурчилтад ажилуулах энэ асуудал бол байгаа. За болж нэмийн баясаахан гүшүүн тодруулж сууна. За миний асуулт бол энэ өчнөн зун тэр бом төгөргийг одоо хизээ хин яаж нөхөж хин хариуцлага хүлээх юм болоо гэдэг ил асуултанд надад нэг тодорхой хариулт өгөөд өгөөч. Ганц хоёр хүнд ажлын хариуцлага тооцох юм байна. За энэ салбар хариуцж байгаа сайдд нь ямар хариуцлага тооцох юм? Энэ чинь нэг тэр бом төгөргийн асуулт яриаггүй шүү дээ. 100 мянган төгөргийн асуулт яриаггүй. 341 тэр бум төгөрөг 46.1 тэр бум төгөргний асуудал зөвхөн урд өмнөхөөсөө илүүцсэн нь гэж шүү. Тэгэхээр нийтдээ одоо хэдэн зуун тэр бум төгөргний алдагдалт нь эрүүл мэндийн салбар ч орчоод байгаа юм бэ? Тэгээ энэ дээр сахилга батгүй байсан хичнээн одоо ковид цар тахал болсон ч гэсэн энд чинь хууль дүрмэндээ одоо хууль дүрмээ барьж худалдаа авах ажиллагаа хууль дүрмээ барьж ажиллах ёстой үсттэй. Эсвэл аудит энэ дээр буруу дүгнэлт гаргачихад байгаа юм уу? За 83 үндэсний аудитын 2 дугаар газрын захирал тэргүүлэг аудитор Наранчимэг. За төрийн аудитын байгууллагын тухай хуулиар бол хязгаарлалтаа санал дүгнэлт авсан байгууллагт бол хариуцлага тооцох гэсэн энэ асуудал бол байхгүй. Тийм учраас эрүүл мэндийн одоо сайдд хариуцлага тооцоо гэсэн энэ асуудал бол төрийн аудитын байгууллагын өнөөдрийн мөрдөж байгаа хуульд бол байхгүй байна. За эрүүл мэндийн байгууллагуудад бид хоёр аудитыг хийж гүйцэтгэж байгаа. Нэгдүгээрт нь санхүүгийн тайлангийн тухайн жилийн санхүүгийн тайланг баталгаажуулж байгаа. За хоёрдугаарт нь өнөөдөр ирсэн нэгдсэн төсвийн гүйцэтгэлийг одоо гаргаж ирүүлж байгаа. За бид энэ дээр бол төсвийн ерөнхийлөн захирагчдын одоо дотоод аудитыг сайжруулах дотоод аудитын одоо эргэцүүлэн орчин бий болох гэсэн асуудлаар бол одоо улсын хурал төлөвлөсөн байгаа. Тэгэхээр энэ асуудлыг дотоод аудит одоо хяналтаа сайд тавиа явал энэ эрсдлүүд одоо гарахгүй байх бүрэн одоо боломжтой гэж аудитын байгууллагаас үзэж байгаа. Дараагийн нэг асуудал нь одоо төрийн аудитын байгууллагт тайлагнахтаа За эрхэм гүшүүн Төмөр Баатарын аюул сайхан асуултсан. За